За бүгдэнд нь орой мэд. За өмнөх хичээлээр бид нар HTML болон CSS-ийн талаар суралцсан. За энэ удаа JavaScript буюу програмчлалын үндсэн хэлийг бүгдээрээ суралцсан. За ангийн тулд Hello Brain Code-ыг суралцах гэж дараад за JavaScript-ийг бүрэн эзэмших курс гэсэн хичээл рүү орж үзэх юм бол энэ дотор за 15 курс хичээл байна тийм. За энэ ч бүгдээрээ хамгийн ихнийх нь курс хичээлийг үзцгээе. За энэ дээр болохоор HTML, CSS, JavaScript гэсэн одоо веб хөгжүүлэлтийн үндсэн гол 3 функц гурлаа байгаа. За хамгийн ихний ээлжинд болохоор бид нар чинь яах хэрэгтэй вэ гэхээр тухайн JavaScript-ийг бид нар өөрсдөө веб браузер дээр ажиллуулахын тулд HTML-ийг заавалчгүй оруулж ирсэн байх хэрэгтэй. За тэгэхээр бид нар өмнөх хичээл дээр HTML-ийг үзсэн юм чинь. За энэ удаа болохоор энэ дээр байгаа бэлэн яг юу хийх ёстой бэ гэдэг темплейтийн дагуу бүгдээрээ хийж гүйцэтгээд за тэгээд үндсэн JavaScript-ийн хичээл рүү орохгүй бол бас нэлээд их олон хэлэх нарийн зүйлсүүд бас байгаа. За ингээд үндсэндээ бид нар doctype болон HTML-ийг үүсгэсэн. За тэрнийхээ дараа болохоор title болон за h1 байдал дээр JavaScript-ийг үүсгэх хэрэгтэй байна тийм. За ингээд бичсэн чи яасан бэ гэхээр JavaScript гээд энэхүү JavaScript гэдэг нь болохоор h1 tag дээр байгаа хэсэг нь болохоор бүгд нь гарч ирж байна тийм. За өргөжлүүлээд за JavaScript болон CSS-тэй холбоотой бас нэг зүйл нь болохоор индекс HTML дээр бид нар CSS-ийг болон JavaScript-тэй дуудаж оруулж ирэх хэрэгтэй байдаг. За тэхийн тулд яадаггүй гэхээр тухайн body хэсэг дотор нь бид нар за script нь болохоор энд байгаа шүү гэдэг зүйлийг болохоор заавалчгүй оруулж ирэх хэрэгтэй байдаг. Тэгжээч тухайн функц нь болохоор бидний веб браузер дээр ажиллана гэсэн үг. За бидний тохиолдолд болохоор эн чинь онлайн эдитор дээр ажиллаж байна тийм. За онлайн эдитор дээр болохоор энэ холболт нэгдсэн байгаа. Гэсэн ч гэсэндээ бид нар заавалчгүй энэ зүйлийг мартахгүй тулд заавалчгүй бичиж явах хэрэгтэй гэсэн үг. За тэгээд энэ дээр бол яг яагаад энэ зүйлийг оруулж ирэх хэрэгтэй гэдэг зүйлийн онол нь байна. Зааварчилгын хэсгүүд байна тийм. Окей. За үргэлжлүүлээд. За JS-ийн хэсэг дээр болохоор бид нар яах вэ гэхээр за console log гэж байна тийм. Console log сайн байна уу JavaScript гэж бичих нэ. За тэгэхээр бичсэн зүйл хаана гардаг вэ гэдэг зүйлийг бас бүгдээрээ судлах хэрэгтэй болох нь. За console log гэдэг нь JavaScript дээр болохоор хэвлэх функц. За хэвлэх функц гэдэг нь болохоор яадаг вэ гэхээр бид нар тухайн хаалтан дотор байгаа мэдээллийг хэвлэж гаргана гэсэн. За энэ болохоор hard code байдлаар буюу за console log-ийн гэсэн за үндсэн хэлбэр нь болохоор за ийм хэлбэртэй тий. За энэ дотор байгаа за одоо ингэж харъя. За тэгвэл энэ консолийн хэсэг дээр болохоор юм харагдахгүй байна тий. За тэгвэл дотор нь сайн байна уу гэсэн текстийг бүгдээрээ оруулаад ирээд үзье. За энэ дэр нэг жоохон алдаатай оруулаад ирчүү дээ. Тийм байна тий. За давхар дуудчихлаа. Окей. За одоо ингэ бүгд консолийн хэсгийг харах юм бол сайн байна уу JavaScript гэд бидний оруулж ирсэн. За текст буюу мэдээлэл болохоор шууд консолийн хэсэг дээр харагдаж байна. За энэхүү консолийн хэсэг болохоор зөвхөн бидний одоо веб браузер дээр зөвхөн бидний эдитор дээр ажилладаг зүйл биш. Мөн түнчлэн бидний браузер дээр ажилладаг. За браузер дээр яаж ажиллах вэ гэхээр F12-оо дараад за консолийн хэсгийг бүгдээрээ гаргаад харах юм бол за бидэрт бол бас яг адилхан консолийн хэсэг бас байдаг. За энэхүү консолийн хэсэг болохоор бүх зүйлүүдийг ерөөсөө хийж чадна. Бас дээрэс нь бид нар тооны машины оронд хүртэл ашиглах боломжтой ийм арифметик үйлдэлүүдийг хийх бас боломжтой байдаг. Жишээ нь харъя л да тийм 5 дээр 1.5 гэх юм ба шууд 10 гэд гарч ийн. Тгийг хуваах нь 10 гэх юм бол тэг гэж гарч ийн тийм. За тэгвэл 10-ыг хуваах нь тэг гэд үзье. За тэгвэл infinity гэсэн байдлаар арифметик үйлдэлүүдийг бид нар мөн адилхан компьютерийн консолыг браузерынхаа консолыг F12 дарж агаад гаргаад үзчихэж болох. За тэгвэл бид нар өнөөдөр сурж байгаа консол лог дээр сайн байна уу JavaScript гэдгийн текстийг ажилуулад үзье л да тийм. За ингээд enter даръя. За тэгвэл мөн адилхан энд ажиллаж байгаа функцийн дагуу хэвлэх командаар за ингээд дотор нь байгаа текстийг болохоор хэвлээд биднэрт response байдлаар хариу болгоод үзүүлж чинь тийм. За сайн байна уу JavaScript гэсэн байдлаар. Окей. За инхээр бид нар console log гэдэг зүйл буюу за console хэсэг дээр энэ логныг хэрхэн яаж ажиллах юм бэ гэдэг зүйлийг бид нар болохоор ойлгоод авлаа. Энэ step дээр. За үргэлжлүүлээд. За энэ ч бас тайлбарлсан байна те. F12 тавьчих дараарай гэд. За тэгэхээр бид нар энэ функцийг бичсэн хэрнээ энэ функцийг ажилуулмааргүй байх үед яах вэ гэд.
За энийгээ заавал устгах хэрэгтэй юм уу те? Тэгэх юм бол бас нэг хайрын бичсэн код устгах хэрэгтэй болчихно. За тэгвэл яах вэ гэхээр бид нар урталтанд давхар ташууд зураас тавихаар энэ зүйлийг болохоор функцийг ажилуулахгүйгээр зүгээр тэмдэглэгээ болгоод бид нар өөрсдөө нэг зориулж нэг мемо бичдэг шүү дээ. Яг тэрнтэй адилхан бид нар тэмдэглэгээ болгоод үзчихдэг гэсэн үг. За одоо ингэж үзэхээр консоль хэсэг дээр юм гарч ирэхгүй. За яагаад гэвэл энэ функцийг одоогоор бол дуудахгүй байна тийм. За одоогоор дахиад консоль хэсгээ хэрэглэхгүй юм чинь хаач. За тэгвэл консоль хэсэг дээр бид нар ингээд хардкод байдлаар альва нэг зүйлүүдийг одоо оруулж ирэх юм уу? За тэгвэл иймэрхүү текстийн мэдээллүүдийг биш. За эсвэл ингээд дээдлэн функц ажиллаад функцийн үр дүн гэдэр бид нар гаргадаг байж байх хэрэгтэй биш үү? За тэгэх юм бол яах вэ гэхээр консоль лог хэсэг дээрээ за шинээр хувьсагч зарлаа. За энэ хувьсагчийн нэрийг бид нар ямар ч нэртэй байж болно. За lit гэдэг нь болохоор модуль дуудаж байгаа үндсэн команд. За тэрнийх нь дараа нь болохоор бид нар message гэдэг тийм. За энийг заавалчгүй бид нар одоо message биш. За өөрсдөө хүссэн нэр томьёогоор бид нар шинээр одоо модуль дуудахдаа нэрлэж болно. За тэрхүү дуудсан модулынх нь өөрийнх нь утга нь болохоор юу вэ гэхээр сайн байна уу JavaScript гэсэн утгатай байх нь тийм. За тэгвэл дараа нь үргэлжлүүлээд console log дээрээ бид нар юу хийвлэх хэрэгтэй вэ гэхээр өмнө нь болохоор чинь бид нар сайн байна уу JavaScript гэсэн энэхүү текстийг хэвлсэн бол за энэ одоо message-ийг хэвлээд үзье тийм. За тэгээд за clear хийж байгаа дахиад нэг enter дагаад үзье. За тэгвэл сайн байна уу JavaScript гэд мөнгө ялгаа байхгүй тухайн message гэдэг за модуль байна. Модулынх нь утгыг шууд бидэрт хэвлээд гаргаж өгч байна гэсэн үг. За энэхүү функц за мөн адилхан бид нар дээр ажиллах нь уу тийм. За F12-оор дарж байгаа бүгдээр нэг шалгаад үзье. За тэр сайн байна уу JavaScript гэд мөн адилхан бидний веб браузер дээр хүртэл ажиллаж байна тийм. Окей. За script болохоор за JS гэдэг утгатай байна гэсэн байна. За бид нар болохоор чинь анхандаа script-ийг боёо JavaScript-ийг болохоор HTML-тэйгээ холбохдоо яасан бэлээ гэхээр зүгээр хоосоо орхисон тийм. За тэгвэл заавал энэ дээр нь болохоор script.js гэдэг зүйл байна гэсэн. За ягаад script.js гэж авдаг вэ гэхээр бид нар нэг default байдлаар өөрсдийнхөө код editor дээр код бичгтээ script.js гэж JavaScript-ийг болохоор нэрлэж оруулдаг. За үргэлжлүүлээд. За 7 дугаар алхам дээр болохоор тоон утга болон тэмдэгтийн мөрийг ашиглая гэдэг. За энэ чинь бас нэг өрмөц шин одоо JavaScript-ийн болон програмчлалтай холбоотой шинж чанарууд гарч ирнэ. За тэр нь юу вэ гэдэг. За тэгвэл бид нар угсаа энийг дахиад нэг хуулж авч байгаад за энэ ч байгаа нэг текстийг бүгдээрээ оруулж ирээд үзье тийм. За энийг нь болохоор одоо их харахад амархан байдлаар за message 2 гэдэг. За нэг нь болохоор message-ийг хэвлээд нэг нь болохоор message 2-ыг хэвлэдэг бай тээ. За тэгээ бүгдээрээ доошлуулад өөрсдөө консолийн хэсгийг цэвэрлж байгаад нэг enter дараад харъя. За тэгвэл сайн байна уу JavaScript гэдэг нэг нь дээдлэгийг нь хэвлэлчлээ тийм. За message 2-ыг нь хэвлсэн чинь 10 гэдэг окей хэвлсэн. За аль-алийг нь хэвлэлчлээ. Гэхдээ энэ дэр нэг ялгаатай зүйл харагдчихж байгаа. Ягаад гэвэл одоо текстийн урталт нь заавалчгүй одоо double quotation буюу давхар цэг аваад байгаа юм бэ. За тэгээд нөгөөх төр нь ягаад энийг нь авсангүй тийм. За тэгвэл энийг бүр ойлгомжтой болгохын тулд бүгдээрээ за 10-ын тог 2 удаа бичээд үзье. За эхнийх нь болохоор 10-ын тоо бичгтээ тэр нь болохоор double quotation те боёо давхар цэгтэй. За нөгөөх тэр нь болохоор давхар цэг байхгүй. За тэгээд бид нар сая хэлсэнчлэн консоль дээр бид нар арифметик үйлдвэрлэл хийж болтгоо. За тэгвэл консоль дээрээ бид нар арифметик үйлдэл хийгээд үзье л доо. За message дээр нэмэх нь за message 2 гээд. За тэгээд ингээд дарахад бид нар одоо юу хүлээж байгаа вэ гэвэл уул нь 10 дээр одоо энэний утга чинь 10. За энэний утга 10 тий. Тэгвэл 10 дээр 10-ыг нэмэхээр чинь уул нь 20 болох ёстой шүү дээ тий. За тэгээд бид нар
консолын үр дүнг харсан чинь 10 дээр 10-ыг нэмсэн чинь 10 буюу 1010 болчлоо тийм. За энэ яагаад ийм зүйл болчихоо гэдэг. За тэгэхээр давхар цэгийг ингэж хоёр талд нь авахаар энэ зүйлийг болохоор тоо биш string буюу за текст мэдээлэл байна гэж компьютер ойлгодог гэсэн үг. За тэгэхээр текст мэдээллийн артлаас бид нар тоон утгыг нийлүүлж тавьж байгаа юм байна гэсэн логикоор ойлгоод за бидэрт энэ дээр байгаа мэдээлэл болон энэ дээр байгаа мэдээлэл хоёрыг нь хоёуланг нийлүүлээд үр дүнгийг үзүүлчлээ. За тэгвэл энийг нь солиод аль алийг нь тоон хэлбэрээр тоон утга буюу энгийн тоон мэдээлэл болгоод оруулчихаар string буюу одоо текст биш болгоод оруулчих гэж үзэхээр одоо хариу яаж вэ гэхээр 20 болоод гараад ирж байна буюу за энэ тоон мэдээлэл байгаа юм байна. Тоон мэдээлэлд нэмэх тэмдэг байна. Дахиад тоон мэдээлэл байна. Тэгвэл энэ дээр байгаа тоог нөгөө тоотой нь нийлүүлээд хариуг нь гаргах юм байна гэсэн логикоор явж байгаа болохоор энэ 20 гэсэн хариулт гарч ирж байна. За тэгэхээр аливаа нэг зүйл дээр тухайн тоог тоон хэлбэрээр харуулах уу эсвэл яг текст мэдээлэл болгож харуулах юм уу гэдэг зүйлийг болохоор бид нэр хоёр талд нь давхар цэг аваад тэрүүгээрээ шийдчихдэг гэсэн үг. За тэгэхээр бүгд тэр үндсэн хичээл рүү ороод за мессеж сайн байна уу JavaScript за count окей. За ингээр яах вэ гэхээр за энэ дэр нэг жоохон ойлгоход хэцүү гэж магадгүй. За ийм болгочих тий. За мессежний хэсэг байна. Мессежний лог байна. За дараагийн count хэсэг байна. За тэгээд буцаагаад окей. За count гэдэг бид нар сая шинэ variable зарсан тий. За энэ болохоор count одоо 2 ч үеж болно 2 3 4 одоо ямар ч нэртэй гэж болно тий. За count 2 гэж зарлчаа. За тэгээд нэг refresh хийгээд үзье тий. За тэгвэл аль аль нь хэвлэгдээд гарч байна тий. За болж байна гэсэн. За тэгэхээр энийг нь устгаж байгаад за үргэлжлүүлсэн консоль лог дээр за тэгвэл бид нар нэлээд урт текстүүдийг оруулаад ирье. За энэ дээр болохоор энэ сүүлийн консоль лог нь болохоор юу вэ гэхээр за мессежний хэсгийн сайн байна уу JavaScript гэж ороод артлаас нь hard code байдлаар дахиад нэг текстийг шууд нэмээд оруулсан байна те. За тэгээд тэрэн дээр нь болохоор count гэдэг нь дээр байгаа тоо орж ирээд за тэрнийх нь артлаас ширхэг зүйл байна гэсэн текст мэдээллийг мөн ялгаа авахгүй бид нар шууд оруулаад ирсэн. За тэгэхээр бид нар консоль дээр ямар хариу гарах нь харъя тийм. За бидэрт 3 консолийн хариу гарч байна. За эхнийх нь юу вэ гэхээр консоль мессежийн 2 дугаар мөрөнд байгаа код байна. За дараагийнх нь болохоор 10 гэдэг чинь 4 дугаар мөр байна тийм. За сүүлийнх нь болохоор сайн байна уу JavaScript одоогоор 10 ширхэг зүйл байна гэд 6 дугаар мөр дээр байгаа код ажиллаж байна гэсэн үг. За тэгвэл энийг бас бүгд дээр ялгаа байхгүй inspect дарж агаад консоль хэсэг дээр консолоо цэвэрлж агаад дараад үзье. За тэгээ enter дараад үзье. За тэгвэл бас бидний хариу гарч байна те. Сайн байна уу JavaScript одоогоор 10 ширхэг зүйл байна гэд. Окей. За энэ дээр ямар алдаа гарсан бэ? H1 элементэнд зөв текст дагуулгдсан байх хэрэгтэй гэнэ. За зөв текст нь болохоор JavaScript-ийн үндэс гэдэг байдлаар бичигдсэн байх хэрэгтэй шүү гэнэ. Окей. За яагаад тиймэрхүү жижиг өөрчлөлтүүд бас байгаа вэ гэхээр аливаа нэг зүйлийг бид нар алдааг бас зөв болох хэрэгтэй. За окей. За ингээд 8 дугаар мөр. За 8 дугаар мөр алхам дээр болохоор илүү олон зүйлүүд гарч ирж байна тий. За гэхдээ бидний бичих мөр болохоор бичих код болохоор маш цөөхөн. За тэгэхээр энд байгаа JavaScript хэсгийг устгаж байгаад за энэ дээр ямар кодод бичсэн бэ гэдэг. За let message гэдэг. За шинээр модуль зарласан байна. За тэр нь болохоор сайн баруун JavaScript нь хэвээр байна тий. За constant утга гэдэг шинэ утгыг авсан. За constant утга нь болохоор Python-ы утгыг авсан байна тий. За тэгээ console log нь болохоор message гэдэг. За console log дээр нь Python болон Python-ы утга хоёрыг хоёулангаар гаргаж ирнэ гэсэн байна. За constant гэдэг нь болохоор одоо тогтмол байна. За энэ зүйл нь болохоор өөрчлөгдөхгүй маа гэдэг. За энэ хүү энэ тогтмолтой холбоотой зүйл болон за энэ constant гэдэг энэ түлхүүрийг одоо ямар тохиолдолд ашиглах юм бэ гэдгийг болохоор бид нар энэчнээс нь бол хараад ойлгочих бас болох нэ тийм зааварчилгааны хэсэг дээр болохоор тайлбарыг нь оруулсан байна. За ингээд бүгдээрээ clean дараад ашиглаад үзье. За тэгсэн чинь яасан бэ гэхээр Python гээд Python-ы артлаас тогтмол утгыг нь болохоор гаргаж ирж байна.
За өргөжлүүлээд 9 дугаар алхам. За 9 дугаар алхмыг харсан чинь нэлээд олон мөр кодууд болж байгаа шиг байна те. За JavaScript том утгууд arithmetic operator-аар боловсруулж болно. За нэмэх хасах үржих байх гэсэн үйлдэлүүдийг хийж болно гэсэн байна те. За бид нар сая нэг өмнөх step дээр ярьсан 10 дээр 10-ыг нэмж нэг болоод идэг, нэг болохоор нэмж болохгүй байгаад идэг. За тэрхүү зүйлүүдийг хийж байна. За эхнээс нь болохоор lit number 1, за number 2 гэдэг. За 2 хөвсөгч модуль оруулаад ирсэн байна те. За тэрийг нь болохоор бид нар 3 5 гэж явж байгаас ерөөсөө нэг нам 1, нам 2 гэсэн байдлаар шинэ нэршил өгөөд тэрхүү нэршлүүдийг бид нар ашиглаад явна гэсэн үг байна. За тэгээд за дахиад нэг constant байдлаар бүгдээрээ одоо энэ дээр шинэ функц оруулж ирэх юм. За шинэ функц гэдэг нь болохоор sum гэдэг нэртэй функц юм тий. За энийг бүгдээрээ өөрсдөө тохирсон байдлаар нийлбэр гэж явсан ч болно. За энэ хүү нийлбэр нь болохоор яах вэ гэхээр нэгдүгээр тоон дээр хоёрдугаар тоог нэмээ гэсэн байна. За тэгээд дараагийнх нь console log нь болохоор юу хийх вэ гэхээр sum гэдгийн утгыг нь авах нь байна тий. Sum-ын утга гэхэр чи энэ хоёрыг нийлүүлсэн. Энэ хоёрын утга гэдэг чинь энэ чэнээс орж ирсэн тий. За ингээд давхар таталтууд хийгээд бүгдээрээ console дээр юу хэвлэгдэж гарч ирэх нь харъя тий. За тэгвэл нэмэх 8 гэдэг. За тэгвэл энийг бол нэмэх биш бол нийлбэр гэж явсан бол зүг байна тий. Нийлбэр нь 8. Окей. За ингээд за тэр нийлбэр 8 гэдэг. Окей, гарч ирж байна тий. За өргөжлүүлээд за бид нар сая чинь нэмэх гэдэг үйлдэлийг нь хийсэн. За бусад үйлдэлийг нь хийхин тулд бид нар яах хэрэгтэй л гэхээр жаахан толгой ажиллах нь тий. За одоо энэ чинээс бид нар хасах гэдэг зүйлийг бичих юм бол энэ ажиллахгүй. За хасахын утга нь болохоор бид нар энийг болохоор хасах гэж биччихье тий. Хасах. Ягаад гэвэл бид нар энэ функцийг зарлж өгөөгүй. За тэгвэл бүгдээрээ шинэ функц оруулаад за консол нь болохоор эхлээд функцийнхаа доор байх хэвээр. За алтад дарж жагаад мөр хооронд кодыг сольж болно. За дараагийнх нь бид нар модуль зарлахдаа хасах гэж зарласан байна тий. За хасах гэдэг нь болохоор нэгээс хасах нь 2 байна гэдэг. За ингээд бүгдээрээ консолынхаа хариуг хараад үзье. За хасах гэхээр 5-аас 3-ыг хасгаар 2 болчихжээ тий. За өргөжлүүлээ тэгэхээр бас дахиад нэг 2 зүйл байна. За үржүүр болон хуваах гэдэг функцүүдийг бас хийхнэ. За үржүүр гэдэгтэр одоо энэ дээр болохоор product гэж явсан байна тий. За тэгвэл эхнийхээ мөрийг бүгдээрээ хуулж авч жагаад за энийг нь болохоор бид нар гарч ирж байгаа үр дүнтэйгээ адилхан байхаар product гэж нэрлээд за энийг нь болохоор үржүүр гэдгийг нь үржих тэмдэг. За хуваах гэдэгтэр нь мөн адилхан за quotient гэдэг байдлаар нь яваад за энэ тог энэ нэршлиг болохоор бид нар хүссэн нэр өгч болно. Гол нь бид нар сольж болохгүй зүйл нь юу вэ гэхээр console log тий. Эсвэл const гэдэг за lit гэдэг энэ функцийн нэршлүүдийг олцоор сольж болохгүй. Бус зүйлүүдийг болохоор бид нар гаргаж болно тий. За ингээд за энэ дээр хардаа ингээд бас олон текстүүд байгаа ч гэсэн энэхүү текстүүдийн тайлбар мэдээлүүд нь болохоор дандаа урталтаа 2 ташуу зураастай явахаар энэ зүйл нь болохоор тайлбар нь болоод ороод ирсэн болохоор энэ функц болохоор ажиллахгүй тийм. Тэгэхээр ерөөсөө санаа зовх зүйл байхгүй. За бүгдээрээ ингээд clear дарж хагаад манай бүх функцүүд ажиллаж байна уу? За бүгдийг шалгаад үзье. Нэмэх гэдэг нь болохоор ажиллаж байна тийм. Нэмэх гэдэг нь 5 дээр 3-ыг нэмсэн. Хасах нь болохоор 5-аас 3-ыг хассан. Үржих нь болохоор энэ хоёрыг үржүүлсэн. Хуваах нь болохоор 5 3 2-ын хуваалт гарч ирж байгаа болохоор энэ дээр гарч ирж байгаа утгуудтай болохоор таарч байна тийм. За тэгэхээр бүгдээр бас энэ утгуудыг болохоор бүгднийг FR2-оор дарж хагаад за консоль дээр оруулж ирээд enter дараад үзье.
Доотлогын хэсгүүд нь болохоор бас ягаагүй байна те. За ингээд харахаар бүгдээрээ гарч ирж байна те. Үржих хуваах гэсэн байдлаар. За ингээд бид нэр JavaScript-ийн үндсэн суурь ойлголтуудыг болон за ямар тохиолдолд болохоор string ашиглаад текст мэдээлэл оруулдаг юм. Ямар тохиолдолд болохоор тоон утгыг авдаг юм. За тэгээд JavaScript-тэй холбоотой консоль болон бид нэр веб браузер дээр хөгжүүлэгчдийн ашигладаг DevTools гэдэг зүйлийг болохоор ашиглаж үзэж эхэллээ. За энэ дээр болохоор маш олон сонирхолтой зүйлүүд тухайн одоо веб аппликейшнтэй холбоотой маш олон мэдээллүүдийг болохоор бид энэчээс харж болдог. За энэ хүү DevTool гэдэг зүйлийг бид нар ашиглаж эхэллээ. За тэгээ өнөөдрийн хичээлийг энэ түрээд дуусгая. Маргааш уулзцгаая. Баяр таа.